За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргье. Яг маш чухал хууль орж ирлээ л дээ. Би яг энэ дээрээс нэг хоёрхан асуулт байна. Тэгээ энэ тусгай бүстэй холбоотой зохицуултууд орж иж байгаа юм байна. 5 төрлийн тусгай бүс байх юм байна гэж ойлголоо. Тэгээ энэ дээр татврын болон татврын бус хөнгөлтүүд олох юм байна. За миний асуух чи асуулт юу гэхээр за тухай бол аялал жуулчлалын тусгай бүс гээд нэг бүсийг ингээд сонгочих юм болвол тэнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх төрлийн аж ахуйн нэгжүүд бүгдээрээ энэ хөнгөлтүүдийг эдлэх үгүй юу? Жишээлбэл аялал жуулчлалын бүсд ч одоо ресторан, зочид буудал, одоо дэлгүүр гэдэг айгүй олон төрлийн үйл ажиллагаа явуулах боломжтой болдог. Тэгэхээр тэд нар бүгдээрээ энэ татврын хөнгөлт болон татврын бус хөнгөлтөд хамрагдах хэсэг. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт болохоор энэ 5 төрлийн тусгай бүс нийтдээ Улаанбаатарын хотын хэмжээнд хичнээн тусгай бүс байна гэж төлөвлөж байгаа вэ? Энэ хоёрдугаар асуулт. Гуравдугаар асуулт болохоор ер нь цаашдаа энэ том дүүргүүдээ яа гэж төлөвлөж байгаа вэ? Одоо жишээлбэл Сонгон хайрхан дүүрэг ч гэх юм уу, Баян гол ч гэх юм уу, Баян зүрх дүүрэг ч гэх юм уу. Одоо бол энэ бол маш их хүн амтай. Зүгээр ингээд дүүргийнхаа статусаар яваад тахаар бас хэр зохимжтой байх вэ? Цаашдаа таны бодлын тал дээр ямар байгаа вэ гэж асуух юм аа. Энийг одоо тэр дагуул хот гэдэг статус руу оруулах юм уу? Яг энэ чигээр нь байлгах юм уу? Тэг асуултууд байна. Баярлалаа. За 84 сумын хозор сайд энэ хөшигтийн өндөө Их хотмодоо. За нийслэл Улаанбаатар хотод бол яа харга байхгүй хийх ёстой бас нэг цоош нь одоо эрх зүйн одоо боломжоор бий болгохын дагуул хотын асуудал бол гарцаа байхгүй мөн. Ер нь Улаанбаатар хотын тогтолцоог нь хэвээрээ хадгалах, Улаанбаатар хотын энэ одоо явуулж байгаа үйл ажиллагааг одоо нийслэл хотын энэ дагуул хот болон эдэлбэр газартай холбож эдийн засаг, дэд үтс, тээвэр, логистикийн нэгдмэл тийм тогтолцоог одоо бүрдүүлж, за газар зүйн одоо байрлал талаас нь бид нар бол бас сонгож яваад нийслэл хотын тусгай чиг үүргийг гүйцэтгэхэд одоо стратегийн ач холбогдолтой ийм байршлыг сонгоно гэж бид бүхэн бол тооцож байгаа. Мэдээж энэ нь бол одоо шинэ нисгэн онгоцны буудал буюу одоо шинэ RSCT-г төчгөлсөн байдлаар Улаанбаатар хотын дагуул хотыг одоо төлөвлөхөөр бол одоо бодлого боловсруулж бас ажиллаж байгаа. Тэгэхээр энэ дагуул хот нь маань өөрөө тусгай чиг үүрэг бүхий одоо ийм чиглэлтэйгээр одоо байна. Нэгдүгээрт энд бол одоо мэдээллийн технологи буюу инновац дээр суурилсан энэ тусгай чиг үүрэг ийм бүс байгуулах чиглэл дээр. За аялал жуулчлал, соёл амралт байх юм байна. За хөлөмжийн аж ахуйг бид нар бол бас оруулъя. За хөнгөн болон хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр байя. За агаарын хөлгийн одоо тэр засвар өөрчлөлтөө угсралтын чиглэлээр гэсэн ийм дараах 5 чиглэлээр одоо хослуулж тусгай бүсийг одоо бид нар бас барьж байгуулах нь одоо илүү оновчтой одоо зөв юм а гэж харж байна. За дагуул хотын чиг үүрэг дээр бол мэдээж нэгдүгээрт энэ нийслэл хотын хөгжлийн бодлогын төлөвлөлтөд уялдаж төлөвлөлтөд сэргэжүүлэх. Хоёр тул мэдээж энэ хот төлөвлөлт олон нийтийн одоо амралт, цэцэрлэг төрөл нь ногоон байгууламж зайлшгүй одоо байна. За унд болон ахуйн ахуйн хэрэгцээний усан хангамж, за зам харж хамгаалалт, авто зогсоол төлөвлөлт гээд за орон сууцны аж ахуйн үйлчилгээнүүд, хөшөө зурцуул, за гэрэл түүлгийн арчлалт гээд хууль заасан бусад ийм одоо зүйлүүдээр ер нь бол энэ дагуул хотын чиг үүргүүд бол одоо хамаархаар бид нар бол одоо бас оруулж ирсэн. За ер нь дагуул хотын засаг захиргааны бусад одоо нэгж нутаг дэвсгэрт дамнам одоо байгуулж болох ийм одоо хотыг бол мэдээж их хурлаас одоо өргөж За 84 сумын хозор сайд гүйцэж. Дамнан байгуулж болох бөгөөд энийг бол мэдээж их хурлаас байгуулна. Тийм учраас дагуул хотыг эдийн засгийн тусгай бүсийг бид нар бол бас шинээр зохицуулт бий боломж түрүү хэлсэн. За олон улсын туршлагаас бид нар бол судлаад үзэхэд бол Москва хотод бол инновац, мэдээлэл технологи, аялал жуулчлал, үйлдвэрлэл, технологийн чиглэлээр гэсэн ийм байдалтай байна. За Бээжин хотод бол одоо технологийн шинжил, өндөр зэрэглэлийн аж үйлдвэрийн чиглэлээр чөлөө түвшийг тус тус одоо байгуулсан байх. За Чэжүү хот бол одоо аялал жуулчлалын чиглэлээр чөлөө түвшийг байгуулсан. За Япон улс бол одоо integrated resource гэсэн чиглэлээр одоо аялал жуулчлалыг хөгжүүлэх байдлаар одоо Токио буюу Йокохама хотыг түшгэлж одоо бас ингэж мэдээлэл, инновац, соёл, амралт, аялал жуулчлал гэсэн чиглэлүүдээр бас ингэж хөгжүүлэхээр одоо хуулийн туслаад тусгаад одоо ингээд бодлого нь яваад ингээд үйл ажиллагаа нь эхэлж байгаа. Тийм учраас хотын дэрэгдэх эдийн засгийн тусгай бүс бол одоо зайлшгүй байх ёстой ийм одоо асуудал болж байгаа. Өнөөдрийн нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль бол хууль дээр дагуул хот бол цоошин эрх зүйн ийм боломжийг бий болгож эдийн засгийг тэлэх, төвлөрлийг задлах, төгжрлийг бууруулах бодлогын гол одоо шийдэл бол энд байна гэж хотын засаг даргын хувьд бид нэр харж тодотгож одоо бас оруулж ирж байгаа. Боллоо дарга. За, Содмын чин зэрэг.